За, сайн байцгаана уу. Дугаар байшинг очроо байна. За, манай 26 оны эхний захиалгаа хүлээж аваад 4 сарын 5-нд эхэлсэн дөрвөн улирлын 4 6-тай шовгоор байшин маань ийнхүү эхлээд одоо өнөөдөр 4 сарын 15-нд хүлээгдээд өгч байна. За, бөөнөрөө байшинтайгаа. Үүзэн дээр метр дээр террас гараад террасны сандал ороод ирж байна. Асуудал чинь. Тэгээ ороод ирэхээрээ тог монтаж ерөнхийдөө дөрвөн улирлын байшин 10-14 хоногт тог монтаж, гэрэл цахилгаан, суурь фундамент, байшингийн материал бүх юм ороод тог монтаж бол ерөөсөө бүгд тусдаа онцлогоор гэрэлж хийдэг маань ч байна. За, энэ аяг маань болохоор нэмэлтээр шалны халаалт тавиулсан байж байгаа. Шалны халаалтаа тавьчихад бүхний сайхан сайхан болж байна. За, тэгээ би өөр бол ерөнхийдөө метр 80 5 6 5 байж байна. Тэгэхээр манай байшиндаа ороод ирэхэд яг тулан асуудал байхгүй, сайхан өндөр сэлүүр тавтай болж байна. За, цонх нь болохоор 72 арантай вакуум цонхтой одоо гүрх тонолтой вакуум цонхоор хийж өгдөг. За, дотор рейк нь одоо 1.2 мм-ийн зузаантай 15 см өргөнтэй хамгийн хамгийн чанартай хийж. За, цахилгааны одоо нөгөө юунууд болохоор хамгийн сайн чанартай гэсэн материалаар далд монтажаар хийгээд өгдөг. За, тэгээ бүх цонхон дээр янз янзын одоо цонхны тавиур гараад ирж байна. За, сайхан гүрхтэй цонх одоо ингээд ороод ирж байна да. За, тэгээ гэрэл чиг материалаа бүгд тусдаа ингээд 10-аас 5-аас 14 хоногт энэ байшин бүр хийж байгаа юм шүү. Тэгээ захиалга өгч байгаа нийт захиалагч нартай баярлалаа.